За, сайн уу манайхан, Зорооч оргилынхоо юу ч зурчихсан бүү мэд үзэсгэлэн үзсэн тэмдэглэлээ танилцуулъя. За, ингээд юуныхаа үзэсгэлэнгийн маань ингээ гоё нээлт мээлтэн дээр нь очиж чадаагүй хаахаас өмнө очисон. Энэ зураг маш их таалагдсан. Тэгээд зураг татуулж амжсан. За, тэгээд дүүтэйгээ охинтойгоо бүр бөөнөрөө очиж үзсэн. Манай дүү бас их энэ зургийг сонирхож үзсэн. Шог зурагнууд интернетээр нэлээ сошиалар явсан те, энэ ёстой гоё зураг. Энэ болохоор Дэлгэсэн тэрлэг хэмээх бүтээл байна. За, Дэлгэсэн тэрлэг шиг гээд хурд хамтлагийн дуу байдаг те. За, тэндээс санаа авсан байна. Нэлээн урт хойно нь орчжээ. Тэгээд Аархал раунд 2 гэсэн бас юм гоё зураг байна. За, дараачийн уран бүтээл нь Өөлөн их хэмээх уран бүтээл байна. За, ямар замналаар явахыг шийдсэн тэд хожим тал нутгийг түгээнэ. За, дараачийн шог зураг байна. Random 1 зөвхөн өлзөгтэй хүмүүс зураг даруулна уу? Селфи хийгээрэй гэсэн байна. За, энэ бас сошиалар явсан тий. Ойлгохгүй байгаа бол Instagram орж хараарай гэсэн байна. Энэ ёстой хөөрхөн. За, би яхаараа намхан болд юм бэ оргилоо гэнэ. Энэ бас хөөрхөн. За, ингээл дарваас юм дутуу зурсан байвал уу гэнэ. Энэ ёстой хөөрхөн зурагнууд байна. За, дараагийн уран бүтээл нь Самурай эсрэг Монгол ингээд тэгж их хичээж байхад хоёр удаа шуурганд өртнө гэж юу байсан гэнэ. За, дараагийн уран бүтээл нь Битиша тэнгэрт нэг нар наара гэсэн. Бол ёстой нэр Instagram орж иж л ойлгох зурагнууд ах жинхнээсээ уурласан бололтой. За, дараагийн уран бүтээл нь нар халахын алдарт зураачид Mortal Kombat-аар үзье гэнэ. За, хамгийн их таалагдсан уран бүтээл нь энэ шүү манайхаан. 3 жилийнхаа хүч хөдөлмөр шингээн ийм сайхан үзэсгэлэн гаргасан оргил зураачдаа баярлалаа. Амжилт хүсье.